Үндэсний шилдэг 100 брэнд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт хэшгтэн нүүдэлчин компани бүрэн механикдсан нүүдэлчин фирмийн зөвлөмрийг танилцуулж байна. Хэшгтэн нүүдэлчин компани 2009 онд дотоодын 100% хөрөнгө оруулалтаар үүсгэн байгуулагдсан. Газар тариалан эрчимдсэн мал аж ахуй фирмийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг үндэсний компани юм. Тус компани нэгэн том бүтээн байгуулалт бол Төв аймгийн Архус сумын нутагт Европ стандартын бүрэн механикдсан нүүдэлчин фирмийн зөвлөмрийг барьж байгуулсан явдал юм. Европ дахь альпийн нуурын хамгийн өндөр өргөл болох Мон Блан уул буюу цагаан уул гэсэн нэрнээс үүдсэн Мон Бельярд үйлдвэрийн махсууны хосмол өндөр ашиг шимт үхрийг Францусаас хэшгтэн үйлчин компани 2013 онд импортлон оруулж ирснээр Монгол улсад сүүлийн 20 жилд хийгдээгүй үхрийн үйлдвэр угсааг шинжилэн сайжруулах чиглэлсэн шинжилгээ хийж чадсан анхдагч ферм болсон билээ. Одоогоор 603 Мон Бельярд үйлдвэрийн үхртэй болоод байгаа тус компани өөрийн фермдэн үйлдвэрлэсэн сүүг нийслэлийн хэрэгчдэд нийлүүлдэг. Фермийн аж ахуй дэргэдээ газар тариалангийн 4186 га талбай хэрэгэлтэд оруулж өөрийн хэрэгцээ төвлөрсөлийг бэлтгэх үйлдвэр байгуулснаас гадна Шинэ цагийн Монгол одооны өгчлөгийг бий болгохоор ажиллаж байгаа бөгөөд 400 гаруй удаатай. Тэд орчин үеийн Монгол ферм, Монгол фермер чиг Герман, Франц, Турк, Америкийн цусны шилдэг компаниудтай хамтран хамгийн сүүлийн үеийн танд хөрөмжийг эзэмшин үйл ажиллагаандаа нэвтрүүлж байна. Шинэ цагийн техник технологийн төвшлийг газар тариалан фермийн үйл ажиллагаандаа нэвтрүүлж бүрэн механикжуулахаар Герман, Франц, Турк, Америкийн цусны шилдэг компаниудын хамгийн сүүлийн үеийн танд хөрөмжийг нэвтрүүлээд байна. Төв аймгийн Архус суманд байрлах хэшгтэн үйлчин компани одоогоор 45 гаруй хүнийг байнгын ажлын байраар 10 гаруй хүнийг төр ажлын байраар хангахын зэрэгцээ нийгмийн хариуцлагыг бэхжүүлэх зорилгоор сум орнотогдан 70 орчим сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийж сумын төвд нэг цагийн үйлчлэгний байр, цэцэрлэг, явган зорчих зам талбайг шинээр төвчүүлсэн үйл ажиллагаагаа эхлээд удаагүй байгаа тус компанийн хувьд чамд хааг үзүүлэх юм аа. Энэхүү хөрөнгө оруулалт нь төрийн үйлчлэгийг иргэдэд ойртуулахд чухал хувь нэмэр болж байна. Энэхүү тус компанийн үйлчин фирмийн сүү бэлтгэх нийлүүлэх үйлдвэрлэлд шинэ алхам хийгээ зогсоогүй. Монгол орондон Европ стандартын эрчимдсэн мал аж ахуйн технологиг нэвтрүүлж, Монголын мал аж ахуйн мэрэгчлэнүүд малчд тариаланчдыг шинэ үйлдвэрлэлийн шинэ арга технологид дадлагжуулан сургаж, орчин цагийн дэвшилт арга технологиг Монголд нөлөөлж байгаа нь тэдний гол давуу тал юм аа. Үндэсний шилдэг 100 брэнд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар хэшгтэн нүүдэлчин компаний бүрэн механикдсан нүүдэлчин фермдээ сүү хэрхэн үйлдвэрлэж байгааг танилцуулж байна. Эрчимчсэн мал аж ахуйн зөрүүлтэй тусгай танагдах хөрөмжөөр иж бүрэн танагдагдсан энэхүү фермийг барьж байгуулахад нүүдэлчин групп 12 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийжээ. Фермийн дотоод зохион байгуулалтын тухайд сайлын үнэний байр, туглын болон эр үхрийн байрууд тус тусдаа байх бөгөөд мөн дөнгөж төрсөн нялх туглыг эрүүл ахуй, ариун цэврийн шаардлагыг чанц ах хүүднээс тусгайлсан байранд нэг сар хүртэл байлгах ба ингэхдээ малын өнгийгээ сэргийлэх вакцинжуулалт хийлгэ. Үнэний байрыг өдрө болгон цэвэрлэж агааржуулна. Хэшгтэн нүүдэлчин компани өөрийн эзэмшлийн талбайдаа үхрийн тэжээлийн бэлтгэх тариалд хийж тэжээлийн бэлтгэдэг. Тариалсан бүх төрлийн тэжээл болон буудаагаан тусгай зөрвөлтөн самхаг татгална. Намар нь хураа чадгалсан тэжээлийн бүтэн өвөл хаврын турш хэргэлдэг. Энэхүү зөрвөлтийн цамхаг татгалсан үр тарианаас авч эхлээд сайтар буталж нунтаглана. Үүний дээр нь шүүст болон бүдүүн тэжээлийг нэмж холдог. Хойлох ажлыг олон үйлдэлтэй трактораар хийж гүйцэтгэв. Ингээд хүчит тэжээл, шүүст тэжээл, бүдүүн тэжээл гэсэн гурван төрлийн тэжээлийг холж найруулсан шим тэжээлээр үхрийн хооллоо. Фермийн үхэр өдөрт 100 гаруй тонн тэжээл зарцуулдаг. Фермийн үнэ их хэмжээний сүүх хэрээр эдгээрийн сүүгээр дамжин гадагшлах кальц, фосфор, магний зэрэг эрдэст бодисыг нөхөхийн тулд ийхүү тэжээлд нь нэмэгдэл баяжуулалт хийж өгөх хэрэгтэй байдаг. Тиймээс эрдэсийн өндөр агуулмжтай тэжээлээр микро, макро элементийн зохистой харьцааг хадгалдаг юм аа. Ундны усыг өвлийн цагт 10 хэм хүртэл бүлээсгэж үхрээн усалдаг. Өнгөрсөн жил 155 Мон Бельярд үйлдвэрийн үхэр Монголд анхудаа газрын тээврээр буюу 9600 км зам туулан нэмж оруулснаас Монголд ирээд мэндэлсэн төлийн тоо 300 хүрээд байгаа юм. Тус фермд өөрийн бухар болон зохиомол хэлтүүлгээр үрчлийн ажлыг зохицуулдаг. Францын Мон Бельярд үйлдвэрийн үхрийг оруулж ирэхэд дагалдаж өндөр ашиг шимт бухны гүн хөлтөөсөн үр ирдэг бөгөөд Тэрхүү үрээр 150 орчим үнэнд хэлтүүлэг хийжээ. Монгол ирснээс хойш хийсэн хэлтүүлгийн үр дүн 60-аас дээш хувьтай байгаа гинэ. Генетикийн өндөр чадамж бүхий бухны гүн хөлтөөсөн үрээр зохиомол хэлтүүлэг хийх нь ашиг шим нь маш өндөр бөгөөд малын элдв өвчнөөс урчсан сэргийлэх зэрэг олон талын ач холбогдолтой байдаг байна.
хэлтүүлгийн ажлыг тодорхой график төлөвлөгөөний дагуу гүйцэтгэх бөгөөд үнэнээ төлөх болон ширгэх хугацааг төлөвлөсөн графикийн нарийн чанд мөрдөж ажилддаг нь тус фермийн давуу тал юм аа. Ялх тоглыг төрсний дараа 3 цагийн дотор ихэд намдуулж, ангир ургах хөвгөлсний дараа ихээсэн тусдаа байранд оруулж, тэнд нь өгчж тэжээдэг. Тоглыг өдөрт 3 удаа үүжих бөгөөд эхлээд сүүг, энхүү савнд гэж бүлээсгэж өгнө. Ялх тоглыг 14 хоногтой гоосон ихэдэн баг багаар тэжээд итгэхэд тасгаж эхэлдэг. Үнэг тугсны дараа ихний 7 хоног гараар саана. Энэ нь үнэний дэлэнгийн хаванг буулгах өрөвсгөөс хамгаалах зорилготой юм. Үнэг өдөрт 2 удаа саана. Өглөө, орой, тогтмол 7 цаг саадаг. Ферминг үнэний сайлын цагийг нарийн баримтлахгүй бол сүүний гарцанд сөргөөр нөлөөлдөг гэж үздэг. Ингээд шинээр тугалсан үнэг 7 хоносны дараа цагилгаан саатуураар сааж эхэлдэг. Цагилгаан саатуураар саахын өмнө үнэний дэлэнг сайтар цэвэрлэнэ. Цэвэрлэсний дараа сүүний эхний үчгийг гаргаж дэлэнгийн өвчлөлийг байнга хяндаг. Дараа нь саатуурыг дэлэн дуглаж сааж эхэлнэ. Үнэний тус бүрийн чихэнд байршуулсан чипний дугаараар саатуурын аппарат дээр мэдээлэл гарч хэд хэсэн дугаартай үнэ тухайн өдөр хэдэн литр сүү өгөв гэдэг нь удирдлагын компьютерт хадгалагдана. Одоор тус ферм 265 үнэ сааж байна. Франц Стамбул нэг үнэнээс жилд 6500 орчим литр сүү авах нь стандарт хэмжээ гэж үздэг. Нүүдэлчин ферм өнгөрсөн жилд 665,000 литр сүү үйлдвэрлэж нийслэлийн хэрэгцээнд зориулсан байна. Энэ тоо ирэх жилд 1 сая литр болж өсөх болно гэж тооцоолж байгаа юм байна. Сайлын өрөөнд саасан сүү тусгай хоолоогоор дамжин энхүү сүүний танкнд хөрмөлдөгдөн. Энэ бүх процесс эрүүл ахуйн шаардлагыг дээд зэргээр хангасан вакуум орчинд хийгдэх бөгөөд эндээс сүүг апуугийн сүүний үйлдвэрт хүргэдэг бөгөөд тэд удахгүй өөрсдийн цэвэр бүтээгдэхүүнийг хэрэглэгчдийн гарт хүргэхээр ажиллаж байна. Тус компани дотоодын махны зах зээлд ирэхүү өндөр ашиг шимтэй үхрийн махыг нийлүүлэх ажлыг хийж байгаа. Тус үхрийн мах нь Европ болон барууны улс орнуудын өндөр зэрэглэлийн ресторануудад хийгддэг хоолны үндсэн мах нь байдаг бөгөөд хамтран ажиллах хэм бүхний өмнө тэдний үүд хаалга нээлттэй байна. Үндэсний шилдэг 100 брэнд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар хишигтэн нүүдэлчин компани нүүдэлчин фермийг танилцууллаа.